Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөхөд бол Монгол Улсын намын удирдлагын албан тушаалтнууд ерөнхийдөө сонгох хэрэгэнд халдаж төрийн ерхий хууль усаар авсныг нотлох баримтын хамт дэлгэж байна. Эргэн гаа очир гэж хэн бэ? Эргэн гаа очироо төрийн ерхий хууль усаар авсан гэмтрэгэн бүлэглэлийн талаар хууль хяналтын байгууллагуудад бүгд л баримтуудыг өгч олон нийтэд илчилснээр тэдгээр хууль усаар эрх мэдэл төрсөн нөхдийг биш Эргэн гаа очирыг өөрийг нь мөшгөж буруу томлохоор эрх баригч төрийн машин бүхэлд ажиллаж эхэлжээ. Эргэн гаа очир хаана хэн тангаа мэдэхгүй асрах дарамтад орч мөнгөл хамгаалал байхгүй айж цухтаж эн тэнд толгоо оргодон явж байна. Эргэн гаа очироос сэтгүүлж тэмдэглэл мэдээлэл иргэний нийгмийн болон шударга улс төрийн хүчин хүний эрхийн идэвхтнүүдээс гагцгүй шударга ёсны дэмжлэг дуу хоолойгоо хүсэж байна. Анх энэхүү төрийн эрхийг хууль бусаар авах гэмтрэгийн талаар Эргэн гаа очир 2020 оны сонгуулийн сурчлагын ажилд оролцох үеэр олж мэджээ. Ингээд гаа очир иргэний үүргээ ухамсарлаж, тэдгээр хууль зөрчих бүлэг этгээдүүдийн үйл ажиллагааг анхааралтай ажиглаж, тодорхой баримтуудыг олж авчээ. Хүшигний цаана юу болов? Үндэсний аюулгүй байдлын зөвлөл 100 орох цагийн нэг хамтран ажиллаж, үндгүй шахт үгийн барилгатай дөрөв харшуулж буй Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулаг, Монгол Ардын намын дарга Ухнаагийн Хүрэл Сүхнар болон Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Дэ Амар Өсгөлэн дэргүүтэй эрх баригч намын өндөр албан тушаалтнууд төрийн эрхийг хууль бусаар авах, иргэд сонгогчдын саналыг тоолох цахим машин тархин нөлөөлж хакерцсан тухай баримтуудыг олон нийтэд анх 2020 оны 3-р сард сошиал орчин буюу Clubhouse бил болгож шүгэл үлээснээр Эргэн гаа очир болон түүний ойр дотны хүмүүс дахин шахалтан дүртэж гişгэх газар үе болов. Би яриад хүмүүсээс орондоо аваад би гадаад гараад тэр ногоон пассвордын аваад хоёр хүүхдээ ногоон пассвордын дээр бичүүлээ чи гадагшаа гараад сая доллар аваад сайхан 4 жил сурч байгаа амьдрал ирэлтэй гэж хэлсэн шүү дээ. Би таануусыг би ард хүнээ л бодсон шүү дээ. Ер нь. Гэхдээ чи шорон дээр сая доллар чи аваа явцсан бол таанус би юу ч мэдэхгүй одоо зүгээр л өөр юм ярьсан. Сонгуулийн тэр цахим машин чинь зүгээр ажилт юм аа. Сайхан машин ингээд сууж явах хөстэй ард хүн байхгүй. Тэгэхээр би бүхэл амьдралынхаа дэнжин тавьж ингэ цаг үе олсон. Цаг үе олсон гоо. Чи шорон дээр одоо юу яриад байна? Дэлэх ирэх дэлэх амыг төрчин хаацсан байсан. Одоо би хэлж гин. Мөрдөн бацаалтын шатанд ямар шатанд явж байгаа юм бэ гэж сонирхоод прокурор болох болонлуу залгасан, болонлуу залгасан чи ажил дээр ирээд уулзаатахаа гэр ажил дээр нь яваад чи айн иргэ чи хаацсан, хохирчгүй хэрэг гэд хаацсан гэхээр би энэ хэрэг бол хохирчтэй. Хохирч нь бол Монголын ард түмэстэй гэсэн чи энэ хэргийн оролцогчтэй. Чиний хэргийг хааж байгаа баярлахгүй байна уу гэдгсэн. Би хэргийнхээ материалтай танилцмаар байна гэсэн чи чамаа материалтай чи хэргийн чинь материалтай танилцуулахгүй гэр нь би гарч яваад хуулийн зөвлөгөө аваад өмгөөлөгч аваад өмгөөлөгчтэйгээ өмгөөлөгчийн хэрэг маргааш прокурор дээр аваад чи өгсөн чи прокурор нь чи анханасаа өмгөөлөгчгүй явуулсан гэсэн. Наад өмгөөлөгч чи гэрээг авахгүй гэдэг намаа бол халгаагагүй. Би наад өмгөөлөгч чи гэрээ биш аа. Яг үнэндээ бол би өстрийн залуус очихгүй гэдэг үднээс олох энэ үед бол маш их айжсан. Баянгол дүүргийн иргэдийн төлөвчдийн хөтлөлийн дарга Сэмжидмаа бол нийслэлийн жилийн үйлдвэрлэлийн дарга ган мөрөндөр сонгол өргөөрийн IT мөх хот төсөө яра 2020 оны 10 сарын 12-нд бол задарсан. Тэр өдөр бол намааг бол тагнуулынхан бол тагнуул дээр дуудаж авчирсан. А тэгээд ямар учраас дуудаж авчирсан бэ гэх юм бол айн нэг бичлэг зангарсан. Тэгээд төрийнхийг хууль бусаар авах гэсэн хэрэг дээр дуудаж авчирч байцаалт авсан. Тэгээд тухайн хэрэгд бол энэ Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Амар Өсгөлэн, Улаанбаатар хотын дарга Сумья Анзар, тухайн үед Монгол Ардын намын дэд Монгол Ардын намын нийслэлийн дэд дарга болсон Алтай шагналын сонгуулийн ерөнхий альтийн юм уу хат Амар Өсгөлэнгийн хоёр туслах гэх хоёр хүү. Тэгээд тухайн энэ өнөө ерөнхийлөгчийн зөвлөх хөсөн хөрөв даваа нүцэд төсөн болдож авчирч байцаалт авсан гэсэн. Гэхдээ энэ чинь цаг үе олоогүй шүү. Би ямарчсан бүх хэргийг л хэлж дээ. Тэгээд ард түмэн зөвөр ойлгоод бас дарангуултай байгаа. Тэгээд танаас ч гэсэн яг начиг байдалд ороод ирэхээр тэгээд хизээ амаа хэлж даалгаад ирэхээр тэгээд ойлгох байлгүйтэй. Тэгээд одоо зүгээр энгийн иргэд ингээд нотлох баримтаар ингэж яриад мөнгө зурцсан байсан бол аль хэдийн нотлох баримттай энэ хулгайч хэлсэн юм билээ гэж шүү. Одоо за би энэ залуугаас нэг асуулт асуугаад сайн тэр юм асуугаад буусан залуу хин билээ? Мөгий цаг нь болоогүй нэ гэж хизээ хүлээх юм.
хэзээ хүлээх юм? Тийм ч ухраас л харин газар авахаас өмнө энэ харин ч цагаа олцсон байгаа юм шүү. Энд чинь яг л цаг үетэйгэл явж ичтэй юм хүн. Угаасаа энэ хүн хохирох нь бол тодорхой шүү дээ. Одоо энэ хүн өнөө шөнө клуб хаусд орж ирээд битээр ярьсан энүүгээрээ хэн мэдхийн ингээ баригдаад явахыг ч гэсэн мэдэхгүй шүү дээ. Тус хэрэгт Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөх Пүрэв Даваа дөрөвдөд Монгол Ардын намын дарга Уухрал Сүхийн багийн гишүүн болох Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга дэ Амар Үсгэлэн нийслэлийн Монгол Ардын намын дэд дарга Алтан Шахаа тэргүүтэй 10 орчим хүний нэр холбогдож тагнуулын ерөнхий газраар хагасжил орчим шалгагдчихэ. Хажиргалтай тус хэрэг хагасжил шалгагдаад хохирогчгүй гэмт хэрэг гэдэг үндслэлээр хэрэгсэхгүй болжээ. Гэмт хэрэг нь гэмт хэрэг гэхдээ хохирогчгүй. Улмаар иргэн гаан очир тус эргийн хохирогч нь Монголын ард түмэн хэмээн үзэж тодорхой баримтуудыг олон нийтэд ил болгож ард иргэд болон улс төрийн хамгаалалт хүсэж эвлэлийн багварал зарласан. Иргэн гаан очир төрийн эрхийг хойлоосаар авсан бүлэг этгээдүүдийн тухай маш ноцтой баримтуудыг олон нийтэд ил болгосноор түүний амьдрал оронгороо эргэв. Түүнийг үл таних этгээдүүд ирж хайн хоргож эхлэв. Сэтгцийн өөрчлөлтэй гэж хэлэх босдын төрөнгийг авч цухтаасан гэж мэдүүлхийг шаардах. Гэр бүлийн хүмүүсээр нь уулзъя гэж хэлүүлээд барьж авах гих мэт зохион байгуулалтад оролцохыг шаардах. Мөн олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр түүний талаар буруу ташаад үтгэлэг мэдээллүүдийг түгээх. Холбогдогч этгээдүүд худал ташаа мэдгдлүүд хийх. Түүн рүү янз бүрийн хэлбрээр баримтаа устгахыг санал болгож шахалт үзүүлсээр иржээ. Иргэн ган учрын нотолж байгаагаар энэ хөвгчлэгт Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулаг болон түүний зөвлөхүүд болох Пүрэв Даваа үүдэд Монгол Ардын намын дарга Ухнаагийн Хүрлсүх болон ерөнхий нарийн бичгийн дарга Амар Үсгэлэн нар сонгуулийн санал тоолох хар машины сайрур болон програм хангамжт өөрчлөлт оруулан хуульмусаар хакердч санал тоолох машин нөлөөлж нийт Монголын ард иргэдийн 2020 оны шат шатны сонгуульд нөлөөлсөн баримтууд дэлгэрсэн. Баримт 1. Хар машиныг Монгол улсад анх 2012 оны сонгуульд хэрэглэхдээ 2 жилийн тусгай лиценз дээрж 2016-2020 онуудад мөн 2 жилээр нэг нэг удаа сонгогдчихэ. Энэ бол Domino Voting Systems компани сонгуулийн ерөнхий орооны хамтарч хийсэн гэрээ. За энэ гэрээн дээр бол лицензтэй холбоотой заалт нь бол 7-р бүлэг дээр байна. За энэ дээр бол бүх юм тодорхой байна. Энэ дээр бол яаж юм гэхээр энэний 3-1-3-2 дээр ингэж байгаа юм л да. Захиалагч нь чанарын баталгаа хугацаанд програм хангамж лицензийн төлбөр төлөхгүй. Чанарын баталгаа хугацаа гэдэг нь 2 жилийн хугацаатай байсан. Тэгэхээр 12 онд худалдаа авсан гэхээр энэ чинь 14 онд ингээд баталгаа хугацаа дууслаа. Баталгаа хугацаа дууслаа. Тэрнээс хойш нь яах вэ гэдэг нь дараагийн заалтан дээр байгаа. Чанарын баталгаа хугацаа дуусар болсноос хойш захиалагч тал нийлүүлэгчд програм хангамж лицензийн төлбөрийг төлнө. Тэр нь болохоор яаж төлөх вэ гэхээр ашиглах бүрдэл үүсгэж байгаа юм. Тэгэхээр тэр хугацаа дуусна гэсэн ойлголт. Ахтаа хугацаа дуусна. 14 оноос хойш бол ашиглах бүрдээ гэдэг чинь бид нар 16 оны их хурлын орон нутаг 17 оны ерөнхийлөгчийн сонгууль. За сая 20 оны ингээд хоёр сонгууль гэдэг. Ингээд бүгдэнд нь ашиглах бүрдээ төлбөрөө төлөөд явж байгаа. Энэ цагаас хойш сонгууль болоогүй жилүүд болох 2014, 15 болон 2018, 19 онуудад энэ хүү хар машин октоос аль бие ёсны лицензийн хамгаалалтгүй байж ганц хамгаалагч нь төрийн тусгай хамгаалалтын газар байсан юм. Энэ санал тоолох төхөөрөмжүүд бол одоогийн байдлаар бол манай сонгуулийн ерөнхий хороо байрлаж байгаа энэ засгийн газрын байр. Яг одоо стандартын шаардлага хангалтгүй тасалбанд төрийн тусгай хамгаалалтын газрын хамгаалалтанд одоо томд төхөөрөмжийн техникээр томд төхөөрөмжөөр томилцсон ийм байранд хадгалагдж байгаа. Хачирхалтай Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 5-р сарын 5-ны өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлснээр Тагнуулын ерөнхий газрын харьяа төрийн тусгай хамгааллын газрыг тусад нь гаргаж Засгийн газрын агентлаг болон өөрчлөх хуулийн нэмэлт өөрчлөлтийг Улсын Их Хурл асар хурдан хэрэгжүүлсэн 2020 оны 5-р сарын 14-ний өдөр буюу ердөө 9 хоногт багтаан баталжээ. Ингэж батлагдсан онцгойд өөрчлөөгүй тагнуулын байгууллагын дараагийн харьяа хяналтаас гаргаж би даасан тусдаа агентлаг болгон байгуулсан байна. 171 хороо гэв бай. Тэгээ энэ дээр нэр дэвшиж байгаа нийт 17,000-18,000 орчим хүний нэр дэвшигчдийг загварчлаа програмыг хийхэд бол сонгуулийн ерөнхий орооны IT хариуцсан дарга баясгалангийн яриа гарвал сандлын хууцыг загварчлаад програмыг хийх гэж ярьж байна. Ард иргэдийн ойлгож байгаагаар энэ хүү сандлын цахим машин бидний хил заншсан хар машин
гадаадын бас сайн нууцлалтай програм хангамжтай гэж бодож байлаа. Гэтэл шууд л Монголд загварчилжсэн програмтай болоод хувирчихлаа. Энэ бол хар машиныг програм хангамжаас эхлээд бусад бүх ил байдлаар судалж, монголчлох таатай боломжийг бүрдүүлжээ. За энэ төхөөрөмжүүдэд флаш залгах ямар ч боломж байхгүй. Флашийн үүрч байхгүй. За энэ төхөөрөмжүүдэд флаш залгах ямар ч боломж байхгүй. Флашийн үүрч байхгүй. Одоо энэ шүү дээ. Тэр нь ямар ч флаш маташ нь орж болохгүй. Энэ юу? Энэ завшааныг эрэх бүхий этгээдүүд ашигласан байх бүрэн боломжтой гэсэн хардлагч бий. 2020 оны сонгуулийн маргааны дараа хар машиныг үйлдвэрлэгч Канадын Domino Voting компаниас ирүүлсэн алтан бичигт 30 минутын хугацаанд гүнзгийн серверээс нөлөөлж тэр дэвшигчийн сонгуулийн үр дүн буруу гарсан тухай дурджээ. Баримт 2. Ерөнхийлөгчийн зөвлөх нүрдлийн туслах Отон Цэцэг гихч нь Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дараа амар өсвөрлөнгийн туслах Долгормоо гихч итгээдэд нүрдлийн дамжуулж өгсөн дотоод төрийн эрхийг хойлбуусаар авахар завдж төлбөр тооцоогоо төлөх тохиролцоо хийсэн итгээдүүдийн овог нэр регистрийн дугаар утасны дугаараа ялалт байгуулах төрөг гихмэд мэдээлэл агуулсан флаш дискүүдийг өгч мэдээлэл хуулаад буцаан өгч дэвтэр дээр өөрийн гарын үсгээрээ баталгаажуулж огноо тавьсан баримтч илүү болжээ. Энэхүү флаш дискүүд нь ерөнхийлөгчийн тамгын газар гэсэн бичгтэй мөн тухайн өдрийн он сар үдрийг харуулж байгаа утасны дэлгэц видео болон аудио баримтуудаар баталгаажж байна. Баримт 3. Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дараа амр хөвсгөлэн энэ туслах долгор маань лав гихчийн баталгаагаар энэхүү төрийн эрхийг хойлбуусаар авахар завдагч дэлгэрэх гихч болон ярилцагч этгээдүүдэд баталгаа өгч хүй ярианы бичлэгүүд ил болжээ. Нэг 500 сая урьдлаг өгчөөд юм уу? Чиний нэг урьдлаа эдгээр өгчөөд юм уу? Тад яг үнэн чанаа өгчлөө тийм үү? Өгчгэд тад бол чи надад нөгөө гарагбо байхгүй ч үгүй заяа. Өөрөө нэг хүнийг эдгээртээ байнгын цог байлгаад тэг өнгөгүй байнгын цог болгаад ингээд нөгөө одоо нэг манахч одоо ингэ юм. Тэр чинь нөгөө гараар тоолох юу хоёр чи хар машин хоёр чи хилчих хэвчээ шүү дээ. Тэрний чинь гараар тоолох болох юм чи бүгдийг бас наашаа чашаа бэлтгэж өндөрлөх юм байна. Төрийн эрхийг хойлбуусаар авах гэмтэргийг хохирогчгүй гэмтэр гэдэгтэй бид санал нийлэхгүй. Учир нь энэхүү иргэн хохирогч нь ард түмэн билээ. Мөн сонгох сонгогдох эрхээр зөрчүүлсэн нийт монголчууд юм. Монголчууд бидний сонгох сонгогдох эрхээр дамжуулан эрхчлөө тусгаар тогтмол төрийн эрхээ хамгаалан бэхжүүлнэ гэдэг итгэл үнэмшил рүү хэсэг бүлэг эрх мэдлүүд аимшигтайгаар халдаж дарангуйлаа тогтоохыг бид хүлээн зөвшөөрөхгүй. Улсын хурлын сонгуульд ямар юм болсныг та нар өөрсдөө мэдж байгаа. Бид нар бол фактыг дийлэхгүй. Саналын үйлчилгээ хийх ёстой. Тоолдлогууд дээр аль аль талаас тоолно тий. Тэрэн дээр зөрүү гаргаж бол.